За эрхэм үзэгчдээ ардын хөтлийн 101 жилээ Уранхай аймгийн Санцан үсэн болсон шүү. 91 жилээ үндэсний хоёр наадмын хурдан шүлсэн насны мөрд одоо гарааны 6 дээрээс хэлж байна. За хурдан шүлсэн насны мөрд одоо дөнгөж наадлаа гол руу өнгө гараа ирсэн. Энэ өмнө гойг манд уулын төвшин жаргалын одоо ийм суудлын дүүрээ үншиг байна үзэгчдээ. За наадлаа дэлхий одоо гол руу уншилаа. Энэ Уранхай Санцан урдалж одоо гол руу чадсан маш өрөөд өмнөд одоо гараа ирсэн. За наадлаа дүүрээ одоо уншиж байна. За энэ дүүрээ одоо Уранхай аймгийн Гүнсэрийн одоо Баянгол гүнсэрийн өрөөрөө тун альтуура гараа ирсэн. За ер нь одоо султан одоо шилжүүлсэн мэт дурдаа нэг өмнө мантаа үүсгэр одоо гол өрөө хөдөлсөн байгаа шүү. За ингээд арын өрөөнүүд ширүүгүүдээ орж иж байна. Арын өрөөнүүд үлдээ ширүүгүүдээ орж иж байна. Үндсэндээ одоо хурдан шилжүүлсэн мэт дурдааны дуу задраагүй ер нь одоо өрөөнүүд бөөнд одоо орж иж байна. За ингээд газар газар болтолтоос үүссэн. Этэй сулдамт Монгол уяачтан хурдын соёлын шинжин сууна. Үүрийгээ уусан сүлрээд мандах наран урган хараа үүдэн өнгөр зүсэн тодроод манай гадаас руу торно.